Санхүүгийн залбирын үйл ажиллагаа бүтээгдэхүүн үйлчилгээ өөрчлөгдөн шинжлэгдсэн даалгавартаагаар энэ банк хэрхүүхээ хуулийн этгээдийн халуун төлбөр тооцоо мөнгө хөрөнгөний шилжүүлэх зээлийн үйл ажиллагааны эрхцэн зөвсөлтийг сайжруулах ийм зорилгоо хүрээнд хууль орж ирж байгаа юм байна. Тэгэхээр над нэг хоёр асуулт байна. Нэгдүгээр нь бол бид нар одоо олон жил ярьсан энэ одоо үйл ажиллагаа явуулж байгаа арилжааны банкнуудыг энэ бонполыг задлах чиглэлийн ямар одоо бодлого байх юм бэ? Энэ арилжааны банкнуудын одоо төлөөний хөмсүүд за бүр эзэдүүд нь энэ их хурлд олон жил одоо олон удаагийн парламентэд сууж явж ирсэн шүү дээ. Тэгээ одоогийн энэ 20 оны улсын хурлын сонгуулийн үр дүнгээр байгуулагдсан энэ их хурлд одоо ямар банкны захирлууд байгаа юм бэ? Тэрийг бол мэдэхгүй байна л да. Харицангуй цөөрөө болов гэж бодоод байгаа юм. Эндээс нь ерхий биш одоо бид хилээд ашигчаад ингээд суудаг учраас бас нэг баг ч гэсэн яг нааштай өөрчлөлт гарч байгаа болоо да гэж ингэж болов боддог. Аа юуны хувьд бол тэгээд энэ нэг дээд талдаа буруу үлгэртэй байхаар зэрэг эн чинь халдварлаад одоо Монгол банкын хадгалан зээлийн оршоо за тэгээд ер нь төрийн чиглэлийн албан газруудад ажиллаж байгаа хүмүүс их олон одоо банк бол санхүүгийн байгууллага хадгалан зээлийн оршоо элдвийн байгууллагад ингээд мөнгө хүлдэг энэ зэрэгцүүлээд одоо энэ нэг босромг үйл ажиллагаа явуулаад байгаа тухайн асуудал нилээн одоо яригдсан. Энэ одоо бодтой асуудлууд байна уу? Энийг одоо цэгцэл журамсан уу? Тэр одоо төрийн ажил албаа хааж байгаа хүмүүсд ингээ банк хус санхүүгийн байгууллага байгуулад мөнгө хүлээд байгаа ийм этгээдүүдийг одоо ажил төрлөөс нь халд чөлөөлөх ийм ажлууд хийгдсэн үү? Ер нь бол одоо энэ буруу бүх бодлогын чинь хортой үр дагавар нь юу гарсан гэхээр зэрэг ерөөсөө одоо банкны эзэдэд ээлтэй харилцагч нийт иргэдэд бол одоо хатуу хохиролтой ийм л одоо тогтолцоо олон 10 жил явж ирлээ шүү дээ. Тэгээ энийг одоо шинжлэх чиглэлийн юмд л бас нэг нааштай нэг ч гэсэн өөрчлөлт гарах болоо даа гэж ингэж бодоод байгаа юм. Хоёрдугаархан нь бол энэ Монгол орон өөрөө одоо байгалийн асар их баялагтай. Энэ баялагийнхаа өгөөжийг одоо хүртэх авч үлдэх энэ чиглэлээр одоо ямар зохицуулт энд орох уугүй юу? Ер нь одоо энэ талаар ямар бодлого барьж байгаа юм? Яг энэ ковид гарсантай холбоотойгоор нөгөө алтаа сулжлуутай гадаг чинь хулгай худлаар явуулцдаг бол нэг юм 20 жил дээ. Одоо бидний олон жил одоо 2008 оноос хойш тавиад байгаа оюу толгоон энэ их баялагын гарч байгаа хөрөнгийг одоо Монголынхоо банк санхүүгийн байгууллагаар авдаг, оруулж гаргадаг ийм одоо зохицуулт бий болгоё гэдээ ингээд яриад байсан. Гэх мэтлэнгээр энэ баялагийнхаа өгөөжийг одоо энэ Монголынхоо эдийн засгийн нэмэр тосуулах чиглэлээр одоо ямар зохицуулт байх юм бэ? Яг л дотооддоо одоо байгаа төрийн өмчлөлт ажилгүй нэгж байгууллагуудын хөрөнгө санхүүг татан төвлөрүүлээ. А одоо томоохон хадгаламж эзэмшиж байгаа хүмүүсийнхээ одоо өв мөгийг нэмэгдүүлээгээд энийг бол дэмжиж байгаа л да. Миний яриад байгаа энэ байгалийн баялагийнхаа өгөөжийг хүртэх талаар ямар зүйл байна аа? Нааштай өөрчлөлт юм байна уу гэж. Нөгөө талынх нь юм бол одоо бид нэр 10 жилийн өмнө шиг санаж байна. Энэ томоохон төслүүдийг одоо санхүүжүүлэх ийм шаардлага үүснэ. Хөгжлийн банк гэдэг ийм банк байх ёстой гэдэг. Тэгээд нөгөө салан баагаа үлгэрээр одоо тэр хөгжлийн банкыг нь бол энэ эрх мэдэлтэй улсууд өөрсдийнхөө компаниудаар ингээд баахан зээл авцсан. Тэр банкны асуудал нэг хөгжлийн банкны асуудал яригж байгаа чимэг болсон. Одоо нөгөө хөгжлийн банк хайчаад одоо гадаадын банкнууд хэрэгтэй байна гэдэг. Ингээл нёгийг хилүүлээд болохгүй бол хайчаал дараагийнхаа юмруу ингээд яваад байгаа юм. Энд дээр нэг тогтож жоохон хариулт бол Ноё хоёр дэлгөө юм биш. За, Бат Эрдэнэ гишүүний асуултанд хариулъя. За, банкуудын монополтой холбоотой асуулт асууж байна. За, үүнтэй холбоотойгоор бид бүхнээс дараагийн оруулж ирсэн хууль маань банкны тухай хууль байгаа. Банкны тухай хуулийн нэмэлт өөрчлөлт байгаа. За, нэмэлт өөрчлөлтөөр бол нэг ойролцоогоор 15% нь өөрчлөгдөж байгаа. За, хамгийн гол одоо таны асуултанд холбоотой залт нь бол банкуудын эзэдийн эзэмших хувьцааны хувийг 20% хязгаарлалтыг тавьж өгсөн байгаа. Дээр нь банк бас өөрөө нээлттэй, ард түмэнд нээлттэй хувьцаат компани хэлбэрт оруулах тийм зохицуултуудыг оруулж өгсөн байгаа. За, үүнтэй холбоотойгоор одоо бид хүн банкуудын зохистой засаглалыг сайжруулах, мөн банкны шинжилгээний хүрээнд энэгүй асуудлууд маань энэ хуулийн төслүүд маань бас явж байгаа л үү гэж бодож байгаа.
За банк ус санхүүгийн байгууллага бусад санхүүгийн зөвшөөрлийн үйлчилгээ явуулдаг иргэдийн иргэд өөрсдөө төрийн албанд ажиллаж байна гэсэн тийм шүүмжлэлийг дайлж байгаа шүү гэн. А энэ бол одоо олон нийтийн хэвлэлээр бол нэлээдгүй явсан. За өнөөдрийн байдлаар бол бүртгэлийн сайтанд муу санхүүгийн сүлжээний сайтанд аль ч иргэний одоо регистрийн дугаар бүртгэлийг хийхэд бол бүртгэлийн мэдээллийг бол гарах боломжтой байгаа. Үүнээр бол одоо тухайн үед дурдчихсан иргэд бол иргэд болон төрийн албаны хүмүүс бол өнөөдрийн байдлаар ямар нэгэн банк ус санхүүгийн байгууллага болон санхүүгийн зөвшөөрөл үйлчилгээ эрхэлдэг компаниуд бол эзэмшдэггүй гэж би бодож байгаа. Зарим албан хаагчид бол өөрсдийн бас шаардлагын хүрээнд бол ажиллаж чөлөөлсөн гэж ойлгож байгаа. За ойдлогоо дансны талаар та ярьж байгаа шүү гэн. Энэ бол яг гэрээн дээр бол заагддаг гэж бодож байгаа. Төв банкн дээр бол одоо данс бол байшдгүй. Гэхдээ нөгөө талд бол байгалийн баялаг уу юу алтны худалдаа авалтыг бол байнга хийж байгаа. Энэ жил бол одоогийн байдлаар нэг 17.5 орчим тонн алтыг бол бид худалдаж авсан байгаа. Алтны хөтөлбөрийн хүрээнд бас банкуд руу санхүүжилтүүдийг өгч банкуудаар дамжуулж үндсэн болон шорон ордын аж ахуйн нэгжүүд дээр бол санхүүжилтүүдийг өгөөд энэс үүд бас тушаалтууд бас нэрэдгүй нэмэгдсэн бас бас өчн зүйлүүд нөлөөснөг бол одоо тантай санал нэг байна. Тэгээд бас дэлхийд дээр алтны бас үн ханшны одоо өсөлттэй холбоотойгоор бол манай худалдааны тэнцвэрлэл ашигтай гарсан байгаа. А хөгжлийн банктай холбоотой хөгжлийн банк нь өөрөө хувь эзэмшлийн хувьд бол өнөөдөр засгийн газрын харьяанд байгаа. Тэр дундаа хуучин засгийн газрын хэрэглэх газарт байж байгаа. Өнөөдрийн байдлаар бол сангийн амд хариулагч гэж ойлгож байгаа. За хөгжлийн банк нь өөрөө тустай хуультай хөгжлийн банкны тухай хууль байгаа. Үн дээр бол ерөөдөө экспортын чиглэлсэн Монгол улсад үр өгөөж өгөх мега төсөл буюу одоо том төслүүдийг хэрэгжүүлэхэд одоо гадны баг зардалтай хүмүүсээр санхүүжүүлэлт олгоно гэсэн иймэрхүү одоо концепттэйгээр энэ банк маань ажиллаж байгаа гэж ойлгож байгаа. Тэгээд одоо энэ банкны үйл ажиллагааг бол одоо банкны тухайлаараас давхар Монгол банкны хяналтандаас хийж байгаа. За архим гүшүүн сайн баянга амар сайхан.